Хөөс ардчлал намын үндсэн дүрмийн өөрчлөлтийг өчигдөр хилцээд бүртгэхээс татгалцсан. Ингэснээр 30 жилийн турш улс төрийн цорын ганц сөрөг хүчин байсан ардчлал нам өнөөдөр албан ёсны дараггүй тамгуу оцорч байна. Ардчлал намын хэрэглэх газраас намын дүрмийн өөрчлөлтөө дахин бүртгүүлэхээр улсын дээд шүүхэд өгнө гэдгээ илэрхийлжээ. Улсын дээд шүүх ардчлал намын үндсэн дүрэмд оруулах нэмэлт өөрчлөлтийг хилцэх сахин бүртгэлд намын даргын бүртгэлийг өөрчлөөх болон бусад асуудлыг хилцээд ардчлал намын даргасан Эрдэнэ олон намын даргын үүр гүйцэтгэгч тухайныг намын даргаар бүртгэхээс татгалцсан юм а. Ингэснээр өнөөдрийн байдлаар ардчлал нам тамгачгүй даргачгүй үлдсэн байна. Мөн ардчлал намын 2020 оны 12 дугаар сарын 18-ны өдрийн 10 дугаар их хурлаар баталсан үндсэн дүрмийн дорулсан нэмэлт өөрчлөлтийг хилцээд цөөн тооны зарим заалтыг тодруулах, дугаар эренбигийн шинжлэх, холбогдох бусад баримт бичгийг эрэлүүлэх шийдвэр гаргасан юм. Тиймээс ардчлал намын 10 дугаар их хурлаар баталсан үндсэн дүрмийн нэмэлт өөрчлөлтийн техникийн шинж тэмдгээр жижиг тодруулах, завсарган хавсарлал болгож улсын дээд шүүхэд дахин бүртгүүлэхээр өгнө гэдгийг өнөөдөр ямарч үсэн мэдгдлээ. За, миний би ардчлал намын дэд даргаар ажиллаж байсан. За, тэгээд дараагийн намын дарга болоход үндсэн дүрмээрээ боломжгүй. Тэрний яагаад тэгэхээр дараагийн одоо өмнөх удирдлагын хариуцлага хүлээж бүгдээр огцордог. Энэ дээр Эрдэнэ дарга, миний би энэ төр бүгд огцорсон. А тэгвэл намын үйл ажиллагаа тасалдахгүй явна гэдэг утгаараа үүрэг гүйцэтгээд ингээд явж байгаа. За, тэгэхээр энийг бол би өөрөө хүсэж энэ ардчлал намын тамгыг авч энэ даргын үйл ажиллагааг хэрэгжүүлээгүү гэдгээ хэлье. А намын дүрмийн дагуу дараагийн одоо процесс авч шинэ сонгогдсон намын дарагт би намынхаа одоо тамга тэмдэг эрх үүргийг шилжүүлж өгнө гэдгийг бас энэ одоо дашрам тав хүндээ хэлье. Тав хүн мэдэж байгаа улсын бүртгэлийн ерөнхий газар дээр хууль зүй яам эрх баригч Монгол Ардын намын зүгээс нэг одоо зүйл ажиглагдж байгаа. Энэ бол бүлэглэлийн гар хөл болж байгаа юм одоо зүйл ажиглагдж байгаа. Тэрний үгээр ардчлал намыг хоёр хуваах, хүчгүй байлгах, энэ одоо хүмүүсээр дамжуулж одоо хагарсан мэт хоёр салсан мэт харагдуулах юм одоо процессуудыг эргээ цэргүү явуулж байгаа. Маш тодорхойгоор хэлэх юм бол одоо манай өмнөх удирдлага тий харамсалтайгаар энэ одоо нөхдүүдийн одоо нөхдүүдэд ашиглагдж байна гэж одоо бид нар одоо үндсэндээ хэлэх юм бол бид нар үргэлэг болж тий 2017 онд ардчлал нам шин дүрмээ бүртгүүлэхэд улсын дээд шүүхээс тухай үед адил төстэй тодруулах шаардаж буцааж байжээ. Техникийн шинж чанартай засварыг хийснээр дахин бүртгүүлсэн байна. Ардчлал нам цар тахлын үед иргэдтэй нээлттэй засаглалыг хэрэгжүүлж чадахгүйгээ эрх хөрөгч Монгол Ардын намын удаа дараагийн оновчгүй шийдвэрт онц шүүмжлэлтэй хандж байгаа гэдгийг илэрхийлж байна. Тиймээс тэдний буруу бодлогод иргэдийн хамт хатуу хяналт тавьж сөрөг хүчний үйл ажиллагаа эрчимтэй хэрэгжүүлж болно гэдгийг өнөөдрийн хурлаар ямарч үйлсэн илэрхийлсэн. Гэвч ерөнхийлөгчийн сонгуулийн өмнөхөн 30 жилийн түүхтэй ардчлалсан нам Монголын сүр хүчин байсан нэрээ баастаж өнөөдөр намын тамгачгүй намын даргачгүй хүнжиж байна. За, харин хөдөлмөрийн үндэсний намын